Хай. Би өнөөдөр та нарт баавгайнаар хаана гэдгийг зааж өгөх болно. Тэгээ энэ их лайк өрвөл дараагийн мөсний арлын баавгайнуудыг бүгдийг зааж өгөх байгаа. Тэгэхээр Хаана байдаг вэ? За, тэгээд за эхний хүн бол энд байдаг. Усны доор шумбаж. За, энд байдаг. Яг урссан усны энд байдаг байгаа. Тэнд байна. Дараагийн хүн бол яг энэ нөгөө усан дотор байдаг. Энэ нэг хад нарын яг энэ завсарт доош орлоо. Энд байдаг. Дыш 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 дыш. За, яг энд байдаг. Та одоо түлхүүрээ хаана байдгийг мэдэхгүй байвал энд байдаг. Яг энэ хадны энд. Яг энд байдаг. Яг энд. За, ингээд аваа. За, гурав дахь хүн маань яг энэ саадуудыг даваад, за гурав дахь хүн маань энэ саадуудыг даваад тэнд байгаа. Яг түлхүүр нь яг энэнгээр яваад яг энд л ирэх ёстой. За, ингээд энэ дээрээс суулаа. Тэгээд тийшээ очиж хүрэх байгаа. За, энийгээ тэгээ аварна. За, энд нэг тэмдэг байдаг шүү. За, ингээд энд нэг тэмдэг байгаа. Тэгээ энийг усны энд байгаа. Усны энд ингээл болчихно. Усны энд. Easy. Easy and. За, энэнгээр яваад, энэнгээр яваад, энэнгээр яваад энэ хэсгийг эвдлээд яг энд байгаа. Тэр. За, энэ хэсгийг эвдлээд энэ эвдэрдэг юм баг та. За, яг их унана. За, их унана. Яг энд байна. Mona Lisa Super Bear. За, манайхан дөрөв дэх нь болохоор энд байгаа. За, дөрөв дэх нь болохоор энд байгаа. Яг энэ бөмбөгийг ингээд, за, ер нь энэнгээр ингээд тэр түлхүүр дээр хүрнэ. За, ингээд хүрэх байгаа. Ер нь easy тав гэсэн. Ингээд алах. За, манайхан тэр болохоор хол мөнгөөр ав. Ер нь бүх арал дээр мөнгөөр авардаг босс байгаа шүү. За, энэ дээр ороод энийг мөнгөөр аварна. Яг энд мөнгөний 125 мянгаар. 125 төгрөгөөр та энэ хүнийг аварч болох байгаа. За, тэгээд энэ болохоор энэ нэг нөгөө нэг хатан босстой хэсгийн яг энэ завсарт байгаа. За, энд байгаа. Та ингээд за эндээс бол дараагийнх нь бол энэ та нар үхнэ гэж битгий ойлгоорой. Зүгээр удаашруулалт шүү. За, дараагийнх нь болохоор аймар гайтай байгаа. Энд. Энд байгаа. Та энэ замаар яваад ер нь ихэнхдээ хэрэггүй дээ. Ингээл авчин дөө. Энэ замаар яваад ингэж аврах байгаа. За, дараагийн хүн болохоор за энэ мэлхийд байгаа. Би ормоогүй л. За, та нарт заагаа өгч. Доор нь ядж байгаад унтчих. Тэнийг. Одоо юу ч вэ? За, ийм байгаа. Энийг аварна. Энийг ялах юм бол аврах байгаа. Энэ аймар амархан босс. Нэг дээр алах юм бол хамгийн амархан босс. Зохино шүү дээ. За, зохиод болтох ёстой шүү манайхаан. Энэ одоо нэг үхэх тусмаа нэмэгддэг шүү зөө. Манайхаан. За, ингээл үхсэн. Манайхаан. Ингээл үхсэн. Одоо энэ одоо та энэ түлхүүрийг аваад turtle дээр авираад ингээд аврах байгаа. Тэгээд та 8 хүн бүгдийг аварч сурлаа. За, энэ бичлэг энэ хүрээд өндөрлөлөө.